He watched as Rory and Nora Jansen made their way to the limo. Somehow it seemed as if the raindrops missed them. Thank you. Хөөш. Энэ их аятайхан кино юм те. Чи тэр үерхсэнээс хойш анх удаа л кино үзэж байна. Сайхан байна уу? Сайхан байна. Хоёулаа ер нь ойрхон ойрхон кино үзчихье л дээ. Тэгээ л да. Үгүй ядаж сардаа нэг ганц удаа кино үзчихье л да. Ганц удаа яа юм бэ? Гурав дөрөв байвал яаж юм? Болно шүү дээ. Ерөөсөө хоёулаа 7 хоног болгон кино үзчихье л да. Тэг. No. Tell Mom not to worry. Look, yo, we just wanted to. Попкорн идэх үү? Өө All right? Дургүй. Yeah, no. She brought her camera. They're gonna take Энэ a lot кинод of pictures. цаашаа яах вэ? Yeah, but there's a lot of photographers there. It's too bad. Ингэдэг байхгүй юу? Энэ хүүхэд чинь хил давах гэж явж байгаад баригдаад нэвширтлээ зодуулдаг. Бааса. My parents are very excited. Та юу хийж байгаа? Чи дугуй чи чамд ямар хамаатай? Цэцгээч. Цэцгээч. Yeah, sure. Бааса. Чи дугуй байгаа чи. Яг Юу хийж байгаа? Бааса. Чимээгүй үлдээж. Ой! Бааса. Цэцгээч. Ямар эвгүй юм бэ? Яасан юм дөө? Энэ дэлхий дээр удаан амьдрах юм бол янз бүрийн юм үзэх юм байна л да. Үзэх хөө үзэх. Та хоёрыг хамт байгааг харсан чинь бүр гайхлаа шүү дээ. Энэ ч одоо гайхаад байхаар юм юу байгаа юм? Тийм шүү дээ. Яг тэ. Үе тэнгийн үхэр хонин жилтэй хүмүүс л хамт л явж ирсэн л байгаа биз. Юу гайх юм юу байгаа юм дөө? Ёстой байхгүй шүү дээ. Та хоёр яагаад сандраад байгаа юм? Сандраагүй шүү дээ. Хэн сандарсан? Чи сандарсан юм уу? Хөө хаана сандарсан юм? Сандраагүй. Биеэ сул тавилт. Чөлөөтэй л байлт. Ээ чөлөөтэй л байгаа шүү дээ. Та хоёр хэзээнээс үерхэж байгаа? Үгүй юу л да. Та гурвын нөгөө нэг телевизийн нэвтрүүлгэнд орох гээд студид очиход чинь л бид тэр танилцсанаа да. Аа тэгээд л Тэгээд л кино үзчихсэн чинь чамтай таарсан байхгүй юу? Тэрнээс нэг сүртэй юм байхгүй. Кино дэмий үзсэн шүү дээ. Би хэлсэн чинь кинон дээр дандаа ийм жоохон хүүхдүүд байдаг аа. Ой, сайн чи. Өө та тэнд байсан юм. Сайн цэцгээч. Сайн байна. Та яаж байна? Юу яах гэж чи та нарыг дэмжих гээл явж шít. Тийм үү. Тий. За амжилт хүсье. За баярлалаа. Цэцгээч би танд ярьдаг штэ. Баасах баасах гэж дандаа ярьдаг штэ. Өө тэр ах чинь. Тийм танилц. Сайн байна уу? Сайн байна. Санчирын төрсөн эх чинь Цэцгээ. Аа би таны тухай сонсч байсан л та. Би бас таны тухай сонсч байсан. За тэр яах вэ? Тэр нэвтрүүлэг цаг болчихлоо. Өө баасаха манай эгч ганц үе штэ. Үгүй. Миний ганц энэ яваад өөдөө. Яа. Санаа зовхгүй дээ. Би ч гэсэн бас ганц үе тийм ээ. Яг адилхан биш. Яг адилхан. Болчихлоо. А за тийм. Юу ор гинэ. Гадуур хувцсуудаа хөлгүүлчихээрэй. За та хоёр аваад За баярлалаа. За манай гурав тэгээд бид хоёрыг ёстой гоё дэмжиж За баярлалаа. Худлаа худлаа. Би ч бас тоглож юм. За та хоёр хоорондоо юм яриа. За амжилт хүсье. За амжилт амжилт. Аа. Бид гурав тэнд асуултанд хариулах гээд яаж итэл. Та хоёр бас тэнд хөөрхөн үерхчих гээл ядж исэн биз дээ. Тэгээ чи одоо юунд нууд вэ? Аа? Хэн нуусан? Тэгээ Ёстой нуугаагүй те? Нуугаагүй ёстой. нуусан ч байсан яав дээ. Үгүй нуугаагүй шүү дээ. Ер нь нуугаагүй байхгүй. Нуугаагүй юм уу те? Нуугаагүй нуугаагүй. За тэгвэл талаар нэг тараачихъя. Тараахаа. Тэ? Чи юу ярьж байгаа юм бэ? Чи одоо юу гэж байгаа Чи юм бэ? ёстой Санчирт хэлж болохгүй шүү. Цаа чи намайг ингэ явж байгааг мэдэх юм бол бүр гайхан заа юу. Гайхаад юу ч гэж бодох юм блэ? Чи одоо хүн эвгүй хөдөл хийгээд байгаа болиоч. Тийм шүү дээ. Хөөш. Би тэр нэг кино үзээл биз. Тэрний чи очиж олоол харчхаал биз. Тий нэг л удаа кино За энийг одоо тэгээд энэ Улаанбаатар хот даяар тараагаа хийчих юм бол заа юу. Сайхан мэдээрэч. Та яагаад? Яа тий? Занал хийлээд байгаа юм уу? Аа? Аа? Үгүй штэ. Үгүй ахан зүгээр Ах уу? чамд Базаад байгаа юм уу? Аа тэр миний. За юу? Наад өнгө чинь нэг л таалагдахгүй байна баас ахаа. За мэдөө. Ах нь зүгээр чамд анхааруул сануулж хэлж байгаа байхгүй юу? Та хоёр надад одоо сануулах цаг хугацаа чинь мөн үү? Харин мөн үү? Аа? Үгүй мөн үү гэнэ. Та хоёр одоо яг надад сануулах үе мөн үү? Үгүй мэдөө, хамгийн гол нь чи Санчирт битгий хэлээрэй за их чинь гоё. Чин зүрхнээс гоё за. Ингээд энийг гуйгаад тахтай яа. Хөш. Одоо боль за миний дөө. Цэцгээ эгч. Аа яасан минь дөө? Би таныг их ухаантай сэргэлэн аятайхан эгч гэж боддог байлаа. Тэгээд Таны наад бэлгийн мэлмийд чинь шороо орсон юм шүү. Энэ чи юу гэж байгаа? Чамайг харин шороо гэдэг юм шүү. <laughs> Чиний бэлгийн мэлмий сохорчоод байгаа юм аа. Тийм бэл. Тийм л утгатай юм яриад байна уу? Биш. Чи одоо яагаад тодроод байгаа юм бэ? Аа? Аа? Чамд одоо ер нь бид хоёрын энэ одоо юу? Чи одоо яах гээд байгаа? За зогс. Яах гээд байгаа юм бэ? Зогчоо. Баасайгаа зогч. Би хэлчихье л да. Цэцгээ эгч Баасайх хоёрын янагийн үлгэрийг ярьсан чинь намайг бялам нүдчлээ гэж хэлчихье л да. Ама. Ямар Баасайх Цэцгээ эгч хоёрын янагийн үлгэрийг ярьчих юм уу би? Тийм ямар зэвүүн. Мэдөө болио эгч чинь чамаас гуйсан шүү дээ. Энэ ямар зэвүүн нусан гутлаа вэ? За 50 50 50. Минь ундаа. Наад ундаа. Дүү намаа юм гэж болно шүү дээ. Аа? Өлсөөд ах чи. Өө мэд хоол идэч дээ. Хоол идэж амаа эмхэх юм уу? Тэгэл дээ мэд хоол ид. Дуртай хоол аваад ид. Наач мөнгө алга л та. Зүгээр мэд зүгээр штэ юм. Дүүдээ юу гэж дүүгээс мөнгө авах юм. За. Тэгвэл ганцаараа эзэн гахаа даруулахгүй. Ажлынхандаа хоол аваад орноо. Тэг. Тэг. Тооцоог басаа хийчих юм уу сте? Хийн басаахан хийн. За. Баярлалаа. Өө за. Энэ ямар зэвүүн бацаан бэ аа? Чи одоо болиулаад ах юм. Нэг ёстой. Нөө олигтойхон ганц алгачих болоо шүү дээ. Яах юм бэ? Одоо энэ хүүхдүүд чинь юмны учир ойлгохгүй. Одоо хичнээн хүний хоол авч явах гээд байна энэ одоо. 50 хүн байвал яана. Одоо тэгэл өгдөг л байх та. <laughs> Шатаж дууслаа л да. Балай. Очиж надтай таалдах байх. За юу болсон юм? Гоё юм болсон. Яг хэлмээр байна. Гэхдээ хэлж болохгүй нэг гоё юм байна шүү. Тэгээ тэрийгээ хэлээч тий. Энээс нэг асуу, өөс нэг битгий асуу гэдэг үстэй. Хэлж болохгүй. Аа наа чи үндсэн ажил нь мэдэхгүй юу? Тэр нь юу юм? Хөөхөн найрах. За явъя дөө. Энийг үзмээр байдаг. Эгч дээрээ очимоор байдаг. За цогшин явлаа. Арч. Эгч чинь орой харих байх та. Чи яаж хэлж байгаа? Үгүй ахтай тэгж санагдаад байхгүй юу? Үндсэн ажил ч ер нь тийм амархан дуусдаггүй юм даа. Та хоёр миний мэдж байгаа юм уу? Мэдэхгүй шин. Мэдэхгүй л байхгүй. Энэ одоо юу? Яа. Та. Мэдэхгүй шин. Инээдтэй. Яа, хэлчмээр байна. Нэг гоё санчирт хэлчмээр байна. Яа. Хэлээ. Юус хэлч. Ямар нэг баясгалантай юм тохиолдсон юм байл юм. Явлаа яв. Йоо ёо. Би. Байна уу? Байна уу? Байна уу? Дуграач ээ ой. Байна уу? Дугаараа нууцчихад байна. Ярихгүй дуугарахгүй. Дуграач ээ байна уу байна уу байна уу байна уу? Байна. Байна уу байна уу байна уу? Яах зарладаг. За, өдрөө. Пока. За. Явлаа. Бүр хэл зах гээд байна. Яах вэ? Нэг гоё хэлчмээр байна. Санчираа. Яа, Санчир мэдээд яаж урсаж галзуурахыг харах юмсан нэг. Санчир. Амлалт бол амлалттай цэвэкүү. Санчираа. Цэку ер нь найдаж болохгүй юм биш. Хөөе наагуур чи ер нь мэдсэн хүн байна уу? Юуг байх вэ дээ? Бид хоёрын тийм бид хоёрыг аа. Харин за би чамтай уулзж байгаа нэг тусдаа ирээ заа. Хоёулаа хуримаа хийчихвэл яасан юм аа? Гэнэт юу хурим яриад явчихваа. Өө эгч. Өө эргээд ирээ. Та ч одоо хуримаа хийх гэж байгаа юм уу? Хүн амьтаа суух гэж байгаа юм уу? За хэнтэйгээ суудаг юм. За зүгээр л хэлнэ зү. Хэнтэйгээ суудаг юм муухай хялцаад байж. Хэрэг дуртай гэдэг юм. Нууцаар ирж яриа яриа чагнаал. Ямар муухай юм чи. Нууцаар гэж би ирсэн чинь та ярьж байсан шүү дээ. Би чамайг ингэж өсгөсөн үү? Та чи мэдрэлгүй юм шиг л ингээ яриад шүү дээ. Ухаанаа алдчихсан. За. Ингээд намайг найз залуу чи юу хийдэг гэлээ? Манай найз залуу юу? MCS группийн хэлтсийн дарга хийдэг шүү дээ. Цалин нэг өндөр шүү дээ. Аа, тийм үү. Харин Очироо юу хийдэг гэлээ? Юу манай Очироо юу? Очироо нөгөө Би юу ч хийдгүй мөө. Юу бүгд одоо хоол идсэн юм чи яадаг хөвчлээ газар очиж дахиад жоохон байя л та тийх үү? Тийх үү? Бүгдээрээ футболын тоглоо. Хүй. Тэгээд харин тэгэл та төхөө. Боолын тоглол та. Тэгэл та. Яг уу? Яг уу. За юу? Ой, харин тооцоогоо яах вэ? Тооцоогоо юу? За би чи. Чи хийх юм уу? Тэ чи эрт хэлчихгүй яасан чи эрт хэлсэн болов үнтэй яриа. Үнэтэй газар ороод бүр гоё үнэтэй хоол идэхгүй юу? За ундаа уучлах харилцаж байж л та. Байж л та. Санаа зовох юм байж. Ээ! Басах. Санчираа манад ирлээ штэ. За дүү нар. За. Юу уух вэ? За. Би өнөөдөр чамайг дайлнаа заяа. Юу болов? Юу болдیں۔ Хоёр пиво авч. Ав авалгүй. Авах гэж ахан дайлъя л да. Оо та дайлж байгаа юм уу? Алив Даваа. Хоёр пиво хийгээд ирээч. За. Дан пиво уух ч бас л сонирхолтой. Жоох бас идэж явах юм холиод авчих уу? Тэгэх үү? А? Болох юм уу? Бололгүй яа тийм бэ. Ахан та хоёрыг дайлъя. Баяр. Даваа. Нэг аятайхан самар мамар идэж явахар юм байна уу? Байгаа. Жимс мэмс байна уу? Байгаа. Жимс байгаа. Ноо нааш наад. За жимс ид нар минь. Энийг бас үнэгүй өгч байгаа юм уу? Үнэгүй өгч байгаа юм уу? Ахан дайлж штэ. Санаа зоволтгүй дүү. За. Өнөөдөр чи хайш юм бэ? Тэмдэглэлт өдөр болоод байгаа юм уу? Бас ах. Тэр юу вэ? Аль? Тэр шинээр ирсэн. Аа, виски. Яас авах гэсэн юм? Виски уух уу? Болох юм уу? Хоёулаа бас хааяа тансаг юм хэрглэж ил та. Бололгүй яах вэ? Ахан дайлъя. За алив хөөш Даваа. Аа, цаад вискинээс шүү дээ. Шинэ ирсэн виски. Тий. Тэрнээс нэг 200 г хийгээд өгч. Болох юм уу? Та чадахгүй гэсэн шүү дээ. За чи битгий ингэж илүү юм асууж байгаа ч. За. Яасан? Яагаад ч вэ? За. Дүү нарыг ах нэг сайхан дайлъя заа юу аа. Санаа зовох юм байхгүй. За. Та чинь байнга орж ирдэг юм чинь тийм ээ. Тийм ээ. Чи нэг гадуур хувцас тайлчаач. Яа, ах нар ч гоё юм аа. Ах нь харин энэ пив нууч. Дайлуулаа. Дайлал. Дайлуулах юмс. Чи дуугүй л над ажлаа хий заа юу. За төлөө. А за л нөгөөч. Өө цэкүү аль барь л да. Тэр одоохоо. Йоо. Аль барьч. За. За. Үсцэхүү. Манай эгч ойрдох сонин байгаа. Байн байн гадагшаа гараал. Тэгээ сүүлдээ өөрөө өөртөө анхаарал тавиал. Баян толины өмнө эргэлдээл. Би бодоод байгаа байхгүй. Ямар нэгэн залуутай болоод байгаа юм болов уу гэж хар буугаад байгаа. Гэхдээ тийм байхгүй хөө тий. За би нэг нойлоод чи. Чи яагаад байгаа юм бэ? Энэ одоо яагаад байгаа юм бэ те? За За ич юу. Баярлж байгаа ш байхаа. Зүгээр миний дөө. Өнөөдөр хараад байх нь чи ямар хөөрхөн болчихов ээ аа? Угаасаа хөөрхөн шүү дээ. Нээрээ тийм билүү? Оо ямар аймар чанга юм бэ чи. Фу. Ийм гоё юм идчихэд ганцаараа нууна гэж яаж чадах юм бэ? Аав зовтоод нь штэ. Хэлчихье. Хэлчмээр штэ. Яг. Цэцгээс баасаа хоёр үргэлжлүүлээ. Тий. Энийг л хэлэх гэсэн тий. Цэцгээс баасаа хоёр хийлээ. Хай, энэ та гоё залуу. За битгий горь төөй. Энэ жүжигчин биш үү? Энэ олонний тань жүжигчин хэн билээ? Энэ чинь наад энэ дуучинтай чи үерхдэг байхгүй хоорондоо. Тийм үү? Хүн нэрээ юу? Би биш үү хэн хэнтэй яаж үерхдэг бүгдийг нь гаргаахгүй мэднэ шүү дээ. Яа. Санчир ах одоо нэг мэддэггүй мөртлөнгөөсөө энэ одуудын амьдрал амьдралыг бол нэг гаргаахгүй маа. Уучлаарай би папарацаас мэдээд авч байгаа байхгүй. Чи зүгээр хараа бод доо. 10 хүнийг зогсоож байхад хэн хэнтэй үерхдэг гэдгийг би нүднээс нь хараад шууд уншина шүү дээ. Нүднээс нь үү? Тэгэлгүй яад тийм нүдний ингэж гөлзөд гөлзөө явчихдаг байхгүй. Чи одоо нэ худлаа оддын амьдрал гэж байгаа. Ойр тойрондоо хүмүүс хэн хэнтэйгээ яваад байгаа эхлээ мэдээд авчих зөө. Мэдэж би. Чамайг бүр ингэж худлаа ярихыг сонсоод дургүй хүрэх. За тэгвэл сүүлийн үед учир начиртай болоод холбогдоод байгаа BC2 хэн бэ? Ой, Цэку, Баярмаа эсвэл Бурмаа? Болроо. Болроо байж болж байна. Бэн Барни Басах. Тэгээд Зэн танай цэцгээгч. Үү таа. Ой, Санчир. Хүй тэг бах. Тэг баха. Хүй тэг баха. Сэр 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 сэр. Ой. Алив сэр. Орой хоолны цаг болчихлоо шүү дээ. Ямар аймар хар зарцуулалт. Босоо. Йой. Зүүл байсан биш үү? Тэгсэн ч гэсэн хэлсэн чинь нэг сайхан болоо явчих. Йоо. Яа. Яа. Яа яа. Зүүдэн цоцсон мөртлөө ямар аймар чихнээс юм шиг хүндрүүлж байна. Үгүй. Чи энд юу хийж зогсож байгаа? Үгүй чи л өөрөө намайг энд ирээд лангууны ард нэг хэсэг зогсоод өгөөч ээ гээд мессеж бичсэн юм биш үү? Гүү. Үй би нөгөө Санчир руу явуулсан мессеж рефлексээр чам руу явуулсан юм биш үү? <laughs> Ямар гоё хөөрхөн харагдаж байна. Харин ч сайн хэрэг болж тээ. Харин тийм. Чиний ажил хэзээ дуусах юм? Хоёулаа эртээр гарах уу? 2 цагийн дараа дуусна шүү дээ. 2 цагийн дараа. Санчир хүрээд ирвэл яах вэ? Харин тийм ээ. Улаан цай эвгүй маа. Үгүй ээ яах вэ? Аа алийн болгон айж алган чинээ олж явах юм бэ? Тэртээ тэргүй цэкүү мэдчихсэн. Тэгэл та хоёрын тухай хэлнэ шүү гээл манай баарын дээр л өдөржингөө оройжингоо виски уугаа суучих. Би үнэндээ залхаж чинь. Энэ чинь цаг хугацааны л асуудал биз дээ. Тийм ч тийм л дээ. Би чамаас ваа мал удаа гуйх юм. Надтай гэрэлчээч ээ гэж. Ааштай нэг гэртээ орох нь тодорхой юм чинь аа. Гэтэ би бас 2 3 удаа гийгдсэн хүн чинь бас дахиад гийгдчихмээргүй шүү дээ. Би тэгвэл 3 4 удаа гийгдсэн хүн чамаас гуйгаад байна шүү дээ. Би ч чамайг гээхгүй л дээ. Тийм үү? Би тэгж найддаг шүү. Одоо л нэг аваа явчих байх гэж боддоо шүү дээ. Хүй Санчир. Нуугд нуглаа нуугд. Одоо яах юм бэ? Нуугдаа хааш Ингээд шууд уу. Тийм ээ тийм тийм. Хаашаа очих юм бэ? Хааш яа тийм нуугдчихгүй та. Йоо. Оо биш вэ нэ худалдан авч байна гараад ир гараад ир. Худалдан авч байна гараад ир. Йой. Оо. Үгүй чи би. Яг байт чи одоо чиний үгэнд ороод юун дээр ч гараа зогсчих та. Чи өстө айгүй хөөрхөн гүйсэн. Ямар хурдан гүйв. Чамд л хөөрхөн харагдаад байгаа бол надад ч бас эвгүй л байлаа л да. Хөөрхөн л харагдаж байгаа юм чи. Хоёулаа өнөөрөө кино үзэх үү? Тэгэл та. Хөөш. Санчир ирлээ. Одоо яах вэ? Нуугдаач тий. Тэр хараа. Яах вэ? Чи сая ийшээ хүн татсан. Аа, үгүй штэ. За юм. Ой, хэн бэ ой? Санчраа мэдөө. Ой, хэн бэ ой? Хэн ч биш ээ. Хэн ч биш, хэн ч биш. Сая зугтаасан юм а яхаа. Ой! Ой, баасах та яаж вэ? Үгүй зүгээр ч гэжтэй салхинд гараа. Үгүй салхинд гарах шилжтэй. Ой, эгч чинь баасах юу гэж вэ? Мэдэхгүй өөрөөс нь асуу. Энэ эгчтэй чинь л уулзах гал явж байна. Уулзах гээд. Уулзаал явж байна. Та хоёр ингэж уулздаг байсан юм уу? Хэзээнээс эхэлсэн юм? 5 6 сарын өмнөөс төө. Пүүх 5 6 сараа. Ой ямар аймар юм бэ та хоёр надад хэлэхгүй нуугдаад аа? Чи нэг 7 хоног биш нэг сар бүгд бүтэн 6 сар нууцсан байж тээ. Эцэг чи та ямар муухай юм бэ? Үгүй тэгээд уучлаарай мэдүүд бас жоохон эвгүй биш дээ. Эвгүй эвгүй гэ та одоо яасан муухай юм? Үгүй чи одоо уурлаад байгаа юм уу? Уурлахгүй яа тийм? Юундаа уурлаад байгаа? Юундаа гэж. Та хоёр эртнээс ингэж уулздаг байсан мөр эртний хэлэхгүй яасан юм. Тэгсэн бол би танай бар чи очиж өдөр болгон пиво уухгүй юу? Балай шүү. Юу гэнэ? Хоош өдөр болгон ирээд одоо уу. Гайхлаа шүү дээ. Аймар уурлахаар нь одоо ингээл татгалзаал өчнөө юм болох юм байх гэсэн чи харин. Наадах чинь зөвшөөрчж байгаа биш үү хөөш аа? Тийм ээ. Нээрээ тийм үү? Харин тийм ээ. Гэхдээ цэцгээрч баасахын үерхдэг нь бол нэг хэсэг инээдтэй биш байгаа үстэй. Хамгийн гол нь бид хэдээс нуугаадсан байгаа байхгүй. Яг тэ өөрхий. Тэ насны эцэс сүүлдээ цайгаа хувааж явах хүнтэй болно гэдэг чинь аштай юу да. Я тэр ч тийм л дээ. Гэхдээ тэр яах вэ? Хамгийн гол нь шүү дээ. За. Энэ хоёрын үерхэж байгааг цэвгүй мэдсэн мөртлөө энэ нууцыг хадгална гэд баасаахын бааранд дээр зөндөө олон виски ууцсан байгаа шүү дээ. Йой. Цэвгүй ах ийм боломжийг алдна гэж юу? Сони юм да. Цэкүү нууцыг мэдчихсэн юм уу? Тийм. Цэкүү шиг ам хуриа байдаггүй хүн чи. Энийг харин ч нуух биш. Ам хэлэн захтаад аль эрт хэлчмээр юм да. Харин тийм ээ. Гурлаа цэкүүгээ тоглох уу? Яаж? Яаж? Ингэж. Ой, за юу вэ? Хөөе. Муусайн юмнуудаа. Би та нарт жинхэнэ зэвүүн гоё нууц хэлэх үү? Аа? Хөөе. Миний энэ хэлж байгаа нууцыг та нар сонсоод бүр эрүүчин болт өсөн зэ. Хөөе. Биш та нар аа оо гэж. Нааш харж л та. Төгөлдрөө. Аа. Баарны баас ах байна штэ. Баарны баас ах. Эдний цэцгээ эгчтэй үерхэж байгаа. Тэгээ юу гэж? Би тэгээ гэж. Баарны баас ах. Санчирын цэцгээ эгч хоёр үерхээд штэ. Сонин байгаас тэ. Аа? Тэр хоёр хоорондоо учир уцаа чи юу яагаад зүгээр суугаад байгаа юм бэ? Яа ямар орилоо юм бэ ойлээ тийш орж тоглоё. Тэр дээр юм. Үгүй төгөлдөр баарны баас ах. Баас ах баас ах баас ах тань цэцгээ эгчтэй үерхээд цэцгээ баас ах юм бас Хөөе! Баас ах цэцгээ эгч хоёр үерхээд штэ. Хана хана хана. Хана хөөе. Чи сонсч та энэ зуртаа болио. Чи наашаа харж. Чи боддоо. Сони юм шүү. Баарны баас ах шүү дээ. Баас ах. Цэцгээ эгч хоёр үерхэж штэ. Санчир цэцгээ эгч хоёр. Хөөе. Баарны баас ах. Цэцгээ эгчтэй үерхэж байгаа шүү дээ. За. Надад надад Чи ямар тийм. Хөөе. Та нар чи яагаад байгаа юм бэ? Хөөе! Баарны баас ах цэцгээ эгч хоёр үерхээд штэ. Нэгээл зүгээр байгаад байх юм уу? Юу ч хийхгүй юм уу? Юу ямар тэнэг юм бэ? Би энээс чи бол өчнөө одоо нойргүй бүр дотор энэ нууцыг чи хадгалаад ирэхгүй болох уу, ирэхгүй болох уу гэж аймар хэцүү байсан штэ. Хөөе! Цэцгээ эгч хоёр үерхээд штэ.. Хаянаа явъя гэж би тасалбарыг авахад чи яалаа? Миний нүдэн дээр ураа биз дээ ч юм уу? Яа тавиа чи яа. Яа Яа яа. Яа. Тэгээд өглөө толинд харсан чинь нөгөөх чинь ийм болчих. Тэг яг ингээд Чи бол нээлттэй биш, чи бол хэт задгай амьтан байхгүй юу? Тиймдээ ч хүмүүс чамайг үнэлдэг л байхгүй. Юу гэж байгаа? Далай багш хэлсэн байсан шүү дээ. Хүн нээлттэй байж болно. Гэхдээ үнэ цэнээ алдаж болохгүй гэж. За Далай та хэзээ багш болцсон юм. Аа чи задгай биш үү? Хамаг юм та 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 та.